Доод курсын бацаан. Юу хийж байгаа юм? Мөнгө нү? Яах гэж байгаа юм? Гомь авчи тий. Их сургуулиуд төгсөөд ажилд ороод анхны цалингаас заавал ирүүлж гинэ за. Хөөе, би над мөнгөөр чи кредитэд төлөх гэжсэн шүү дээ. Хөөе. Аа ямар юм лаач штэ. Ахын ганц орчи. Энд чи миний гомь уу? Чи ер нь энд юу хийж байгаа? Зайлаач. Би сургуулиуд төгсөөд чанд мөнгө чи өгчин гэсэн штэ. Ахын мөнгө авахгүй. Гой монгоч ганцхан сорч. Үгүй гэдэг штэ. Гойж шүү дээ ганцхан сорч л доо. Үгүй үгүй үгүй. Ойроо сарч чи зэрлэг хөөрх юм шүү дээ. Харин чи чи замбраагүй царайлаг юм шүү дээ. Өөх, яамын чанах ч байгаа юм уу? Ааха, хөрөм хийсэн биш үхэж байна. Харин ганц сорно шүү. Чадахгүй чи өөрөө гомь аваа чана. Гойж штэ. Цаашаа. Ганц орж ил доо. Үгүй үгүй. Гомь чанахаар л нэг юм болчоод ах юм. Ханаа би ганц сорно шүү. Давраад бай. Ялах битэй намайг давраад ээ гэж байгаа юм уу? Зовоочлоорой хараа. Чи нэр арайч дээ. Хөгшөө. Гомь идэх үү? Чалах дуустаа хөгшөө. Миний ч гэсэн. Минийхөө ээжтэй нэг саруулаарай. Аавдаа ч гэсэн. Үгүй ээ, та хоёр өөрсдөө Хүй, Эцэг ихээсээ ганц яами харамлаад. Чамааг ингэж өсгөөгүй шүү. Насан туршийн найз Ями Рамен. Yummy, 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 yummy.